За, сайн байсан хүмүүс, би танд л одоо зарим нэг нууц аргуудыг нь зааж өгье. Одоо эхний арганууд нөгөө одоо ийм будаг авах арга байгаа. Аагүй худаа юм байна. Эхний арганууд та нар энэ том буг авангуудаа энийг авна. За, тэгээд нэг одоо ингээд за бүрийгээ үдээгээ цохоод за ингээ гарчиж байгаа. Одоо яг энэ байгаа шүү дээ. Энэ дээр за энэ аяр том юм байна. За за оо жаас. Оо за доош дараа. Санаандгүй гардаг дээрээ тарч та. За одоо саяны арга дахиад туршихтана. Би жоохон зөрүүгдээд байна. Нэг би бүтэн шөнийн 12 цагт хийж ийн юм шдгийг. Өдөр хийхээр зав адахгүй. Хичээл номд яваад. За одоо өө жаас та. За нэг дээр ундаг. За одоо энэ дээр дараа оо бод юу дээ. За энэ дээр оюун аяа том байна. Үсэрдээ ингэдэ. Та нар шууд ингэ ниснэ. Амар гоё. Эхний арганууд ингэ нисдэг арга. Нөгөөд ямар ч үедээ турч уддаг. За тэгэхээр одоо хоёр дахь арганыг зааж өгнө. Зарж өгье. За ер нь бол хоёр дахь арганууд нөгөө юу аавна гэж хэлсэн. Арис юм одоо тийм будаг. Тэр нөгөө амар гоё будаг аваад энэ админаас гууж авдаг. Ингээд хоёр дахь дээр нараа ингээ асуугаад тэгээ scrap гэхээр би no гэж хэлнэ. Тэнгүүт надаа 30 ордог нь 30 удаа яасны хадаараа одоо яг бодож үзье гэж хэлнэ. Тэгээд гуйж ийн гэж зэрэггүй гэж байна. За ер нь бол энийг 30 удаа асуусныхаа дараа та нартай үз. За уцтай одоо нэг арьсаа авна. Би нөө одоо хоёр ордог нь хоёр ясны дараа хийж өгье гэж байна. Тэгээд энэ хоёр дээр үнэгүй өгдөг. За одоо харж байгаарай. Нөө гэж байна. Мэдээж. За please дараа нь fine гэд. За яах вэ гэд хэдээд та нарт үнэгүй юм арьс өгж байгаа. Саяны арьс shotgun дээр ирсэн баг. Тийм ээ. Ийм амар гоё shotgun өгдөг. Өө shotgun өгдөг нэ. Амар гоё арьс өгдөг. Энэ дээр нь админ өөрөө байгаа. Энэ нь админых нэр нь үт юм бэ. Амар сүн ингээ сотигдоод идэв өнгө. Үйжтэй. За одоо дараачийн glitch. За нэг glitch гэх үү тэр юурыг та нарт харуулъя. А дахиад нөгөө skin өгдөг юм уу шатгаатай юм. 31 дахин skin авч удсан юм байна хүмүүсээ. Тэгэхээр та нар энийг дахиад ордоод гэж бодох юм байна. Ер нь дахиад ордоод. За одоо 3 дахь арга одоо арга үзүүдье. За тэр арга хийхэндээ заавал нэг хүнтэй хамт хийх ёстой. Би одоо дүүгээ дуудсан байгаа. Манай дүү шууд орж ирэнгүүт нэгээс нэг үзэх үед. Миний тад манд ор. Миний эсрэг тад. За ингээд одоо хөдөөж өгнө штэ. Би нэрээ өнөөдөр 100 див төрсөн байгаа. За энэ ч хоёр суух юм таарж ин та. За арина ихтэй сунг. Энэ үн чест гэнэ үү? За арина дээр одоо би эхний хоёр буугаар рендом бодгоно. Тэгээ энэ дээр бамба аван зөө. Манай дүү нөгөө 3 удаа тесэрдэг нөгөө C бомб гэдэг. C4 авна. Тэ C4 арангуудаа над руу ингэ шидэнэ. Аль нэг нь гараа штэ. За одоо нөгөө хүний яах вэ? Цохино. За тэр хүн хаана явж байна? За онсон. Сайн хүнээд онсон шүү сая. Ямар хурдан цухтаад байгаа вэ? Яа энд явж байна. Нэг онсон манай даа тааштай. Нэг ийм арга байгаа. Нэг зовоод хүнтэй хамт хийж бод. Хүнтэй хамт ийн. Яг бүх юугаар он чадах юм шууд атах юм гэдэг их гоё арга. За дахиад турч үзье. Сэ онцсон уу? Саяны саяных тав дагчтай. Ууд хаа байсан тэр цаанаас орно гэж байхгүй те. Тэр бүр 100% дагцсан. За одоо дараагийнхаа арга руу оръё. За дараагийн арга нь энэ байгаа. Ханы цаанаас ингээ хүн харж уддаг. Нэг нүцэг юм дээр дарахаар эргүүдээд тэр цаанаага манай дүүг харж удна. Тэнгүүтээ скод ийм хөдөлгөөнүүдийг ашигтаад тэр ханы цаанаага хүмүүсийг бас харж уддаг. Арай удаан харъя гэх юм одоо ер нь манай дүү яг энэний цаана яг энд. Тэгээд арай удаан харъя ингээд харчиж удна. Хөдөлгөөнийхөө тэр нэг чичирж байгаа хүн дээр дараад ингээд цаана хүн бэ нүгэ харчдаг. Энэ гоё. Энийг би бүр аяар одоо удаа хуваажсан. Их гоё арга юм байна. За ер нь 3 дахь арга нь ийм арга байгаа. Одоо smoke байгаа. Өө санаадгүй дахиад гарчтаа. Бас дуучтаарай. За тэгээд энэ гадаар шүршдэг явангуудаа юу аав? Утаа. Зарим нь мэддэг бах, зарим нь мэдэхгүй бах. Энийг ингээд яах юм бол утаагаа түтгэдэг smoke. Одоо энийг би шатааж агаад ингийн унд энэ шатгаа очдөг. Яагаад ч юм шатгаа очдөг юм бэ те? Энэ гад үед. Одоо энийг би бүр шатаагаад одоо ингээ юу яваад байгаа штэ. Ингээ дахраар шатгаа очдөг. Тэгээд энэ хүмүүс бод ингэж хамгаат хийдэв юм те. Одоо энийг ингээ нэвтэрч удахгүй. Тийм утгаар энийг нь яахын тулд дурангаа дараад хойш цааш цуучаад адах хэвээр. Одоо ингээд ачиж удаж байгаа. Зоринууд нэг ийм арга байгаа. За 3 дахь арга нэг ийм арга байгаа. Та нар Константин гэдэг тань концертын үе дээр сонгоод снайпер авна, дайгер авна. Тэгээд ийм C4 бомб тэгээс бомба авсан байх хэвээр. Тэрнүүд эндээс шууд тэр цаашаа гарна. Ингээд за гэж байгаараа одоо гарах өө. Одоо гусаад гаръя да. За тэсэг хүмүүр яаж гарах вэ? Одоо ингээд юмнууд араас бамбаа гоодохоор манай дүү хэдэн ч удаа над руу бууцсан. Одоо юуг нь би одоо дэмжир хаана гэсэн үг. Тэгэхээр би ер нь хамаагүй дээш авирч удна. Одоо ингээд дүү мань аа мэдчихэж байгаа. Аа энэ авирж шít. Өө амар орчдөг гэсэн. Тэгээд та нар дахиад нэг удаа харуулъя. C4 бомба барь да. Дахиад энийхээ цаана төрчиж. За тэгвэл энүүгээр ингээ гарч удна. Пин. Йоо болсон. Сэ нөгөө аргаа ашиглаж чадсан. Манай дүүс яач вэ? Энэ аргын ашигт амар хэцүү мэд. Манад юу шидэд байна? C4 бомб шидэд байгаа хата. За хаана вэ? За харсан тэнд байна. Ой, за ингээд ачиж байгаа байхгүй юу? Гэхдээ яг тэсрэг хүмүүнгнүүд энэ бод ямар ч үүчдэг бод байхгүй. Нааш яг RPG RPG-д үүчдэг бодохоор энэ 10-аас 8 хавцаад нэг юу байх та. За ер нь энэ арга нь 10-аас 8 өгдөг. Тэр нэрээ нөгөө амар гоё арга усан. Нөгөө хүн чинь байгаа та бамбагаа та нар бамбагаа бариад ингээд түтгэж удаа юм дээ. Энэ ингээ амар энэ ингээ түтгэх юм дээ. Нөгөө бан хаймар шиг. Одоо ингээ түтгэхэд цааш ингээ унчиж байгаа байхгүй юу? Манай дүүхт амьдраад байна. Хажууд аа амар орц. Аг үхээгүй. Энд явжсэн чинь ингээ түтгэж уддаг. Сая зүгээр түтгэх хадаа шидэх шүү. За нэг юм арга байна. За ингээд ер нь манай бичлэг дуусч байгаа. Та нар хэрвээ лайк sub дараарай, зав дараарай. Та нар надад нэг бяцхан тус хүрэж доорогоо жижигхэн subscribe гэсэн товч дээр дараад өгөөч. Хэрвээ та дарсан бол тавд гигача.